За мөн оо. Зя сугаад. Чивчээ зүгэд. Ханаас бичиж байгаа лээ. Эндээс бичиж, тэндээс бичиж, тэндээс бичиж. Зя. За тий найруулагч жаль камер хөөрөө мэдээ шууд явчих واخа. Зя. Өнөөдөр бидний хөрлөх хүлээж авч хүрэлцээрсэн маш их баярлаа. Баярлаа, уурсан баярлаа. Зя, нөгөө сошиал дээр л хараад байдаг. Ам дээр ийм хүн анх удаа олдсоч үзлээ. Тэгэл танилцах уу? Төхөө. За. Баг руби гэдэг. Ирхэн баяр. Ирхэн баяр. За. Зя, тэгэд контент бүтээгч. Тэгэд манай хэд болохлээр нөгөө одоо чинь 185,000 subscribe билүү. Мэдгүй тийм байха сүлд нэх яг ажиглаж хараагүй. Тийм үү. Яжиглаа харчих واخхгүй гэдэг. Тэгэд нөгөө нэг одоо сүүлийн үед нөгөө ютубер болох гэдэг хүмүүс айгүйх ингээд явж байгаа шүү дээ тийм ингээд юм хичээгээ явж байгаа. Тэрэн дотор gossip гэдэг төрлөөр нь илүү хийдэг гэж санагдаад. Тэгэхээр одоо энэ gossip гэдэг талаас ойлоо яг YouTube хийдэг чиглэлээс ярилцаад эхэлчихвэл. За тэгэж ядлаа. Зие. Тэгэхээр ер нь шин gossip одоодын gossip гэж яриад байдаг шүү дээ. Ингээд хүмүүс сонсоолтыг яг энэ яг юг одоо шууд ховж юг хэлчихвэл зүгээр үү? Угаса монголчууд яг ховжив гэдэг нэрлэлд мэдж байгаа болохоор gossip гэхэр нэг ойлгохгүй. Аха. Тэгэхээр ер нь хизэнэс яг энэ юу хийж эхэлсэн бэ? YouTube хийж эхлээд яг энэ gossip гэдэг чиглэлээр хийж эхэлж гэж бодсон. Яг gossip чиглэлээр 2022 оны 3 сард тоха. Аха. Би чи саяхан нэг жил боллоо гэж story хийжсэн юм аа. Нэг жилийн дотор 100,000 subscribe авчиж байгаа. Үгүй үгүй яг gossip бороо хийгээд нэг жил болж байгаа байхгүй юу? Түүнээс чи яг YouTube эхлээд бол 7-8 бараг 19 онд эхэллээ. Аа. Тэг хамгийн анх 2022 онд л гэж санаад байна. 2022 оны 3 сард. YouTube эхлүүлээд. Тийм. 2023 юм болов. Аа. Төөрөд ах юм. Ковидын он жилүүд нэг юм яг 2-3 нэг нь ялагдахгүй болчиход байгаа юм тий. Харин тий. Ковидын дараа дараа. Ковидын дараа эхэлсэн. Тэгэхээр нөгөө нэг тийчэн хамгийн ихних чи юу вэ? Миний харж ирснээрс нь Селина Келли хоёрын хэрэглэлээр эхэлчихэл яала. Тийм. Гэтэ тэрнээс өмнө би нөгөө Machine Gun Kelly тэгээд найз охин тэмдлээ. Megan Fox-ийн харилцааны талаар хийсэн байхгүй юу? Тэгээд ардаас нь Hailey, Team Hailey, Team Selena гэж. Ер нь шүү дээ тэ ингээд YouTube болоод энэ gossip хийгээд явангууд хүмүүс ер нь хэр хандлттай үзэлтэгтэй байна. Ер нь ямархан юмнуудыг илүү сонирхч байна. Gossip дээр ямархан юмнуудыг илүү сонирхч байна. Тийм, gossip дээр. Миний бодлоор мэдгүй надад бол миний үзэлт бол амар хангалттай л байдаг. Яг хүнтэй харьцуулахгүй. Одоо чинь чами мамитай харьцуулбал би ажууд нь үчсэн шүү дээ. Тийм болохоор яг тэгж үзэлтэй харьцуулвал яг мэдгүй. Миний хувьд бол тийм дэжгүй л байдаг. Тэгээд би саяхан нэг нөгөө Казахстанд болсон эхнэрээ нөгөө зодож модод а тийм тэр хэргийн талаар ярьсан байхгүй юу? Аха. Тэгсэн чинь хүмүүс гинт хэрэгтэй л үү дуртай юм лээ. Crime podcast. Дуртайч гэж дээ. Дуртай болоод үзэхгүй л ахал та юу гэдэг. Ари үзэх сонирхол нь төрдөг гэх юм уу? Тэгээд тэр салтанаатай ярьсан хэрэг бол миний бүх тэр ховны бичлэгнээс хамгийн их үзэлттэй нэс. Тэгээд тэр чинь угаасаа ялчгүй амар юу болсон л та. Тэгээ угаасаа подкаст ундаач гэсэн яг ингээм тэргийн подкаст амар явдаг үстэй тий. Харин тийм юм бэлээ. Би болохоор тиймэрхүүм сонсохоор ингээд амар зүрхэндээ ойрхон хүлээж аваад стресстэй дүүлж мэлэддэг хгүй. Тийм болохоор тийм сонсдоггүй. Тэгээ тэр бичлэг хийхэд ч амар хэцүүсэн. Тэгсэн чинь хүмүүст сонирхолтой байл гэдэм бэлээ. Рубигийн яг үндсэн мэрэгчлэн юм бэ? Би сургалт төсөөгөө. Сургалт төсөөгөө. Тийм. Яг хүмүүнлэгт сурж байгаа тэгээ дундаасаа gap year аваад тэтэрчтэй гарцсан. А тийм үү. Ямар чиглэлээр сурч ирсэн? Ноцо. Тэгээ маркетинг өлөө бизнес удирдлаг. Аха. Тэгээ анхнаасаа нэг сурахтаа юм амар дуралд сурааг болохоор зүгээр л за би зүгээр сурах ёстой гэж бодож сурсан болохоор нэг амар хүсэл төрөөгөө. Тэгээд ингэж сурж ийснаас ингэж мөнгө урж ийснаас зүгээр ингээд gap year аваад тэгээд тэр цагаан ингээм амар гой өртөө өнгөрөөгөө. Тэгээд яг юу хиймээрэн, юугаар сурмаарэн яг сурах хүсэлтэй үедээ сурсан дээр явах гэж бодсон. Ота одоо тэгтээ нэрээ сурмаар санагдаж байгаа. Тэгвэл яг сурсан шиг сурна шүү дээ. Ата я. Тий. Бас би буруусан гэвэл Volume Plus байсан тий. Тий байсан байсан. Volume Plus яг эхэлж байхад баг эхнээс нь байсан шүү дээ. Үгүй лөө. Үгүй эхэлж байхад биш, нэлээд дундаас нь орсон. Аа. Volume Plus чи юу хөтэлдэг байлаа? Бас яг иймэрхүү gossip news гадаад мэдээ Plus News гэдэг контент байсан. А тий Plus News. Тий Plus News хөтэлдэг байсан. Тэгээд шинэ дуу гарлаа, тэр тентэ гэрлээ, ийм хэлэн байна гэд. Тэгжээс наа.
Iconic News гэдэг контент байсан. Тэр нь болохоор яг нэг артистыг барьж аваад бүх амьдралын нэрдэг. Тэгээ ер нь яг тэр контентуудаас л аа ер нь gossip мэдээ гэл ингээл байсан да. Тэгээд яг өөрийнхөө тэгээд бас бүжгэлдэг. Тийм. Бүжгэлдэг чинь хэр ер нь хэзээс ихэж бүжгэлсэн юм бэ? Бүжгэлдгэр нь бас хүмүүс айгүй сайн мэддэм байлж штэ. Сайн нөгөө болдог чинь Давай Дашигийн тоглолтын дээр 106. 106 дээр бүжгэлсэн байх шиг гэсэн тийм. AT ард бүжгэлсэн. Тийм. Date бүжгэлсэн. Тийм тийм. Ер нь хэр удаан бүжгэлж байгаа вэ? 2016 оны 3 сарын 27-нд бүжгэлсэн. Энэ өдөр яагаад ийм амар тод байна? Амар чухал өдөр бол мэдгүй би бүжгэлт амар бүр дурлж орсон юм аа. Тэгээ сургалтны ч мөнгө авахгүй ангийнхаасаа мөнгө осгоод тэгээд амар ингэж нэгдэнжсэн болохоор ингээ он сар амар тод өгдөг. Хамгийн их бүжгийн workshop гэдэг юм болдог хгүй үнэнгүй. Тэгээд тэрэн дээр болохоор 3 сарын 12-нд очиж исэн. Тэгээд 15 оны өдөр мөнгө цуглуулад 3 сарын 27-наас сургалтын цоч. Тэр чинь 16, 18 настай. Сургалтын төлбөр нь хэд гэж хэлсэн юм? Тэр 60 мянга. 60 мянга. Тийм. Тэгээд нөө нэг тэр чинь амар production яг production-аараа байсан хгүй яг анхнараараа. Тэгээд юм тустад тустад сургалтуудтай Dream Big, Assassins тэгээд амар гэд төг ах их. Тэг би уг нь тэр Amer Dance Studio-г нөө 13-т байдаг. Тэр нь цумаар л исэн данч тэрнийхэн төлбөр арай үнэтэй. 100 мянга. Тэгээд хамгийн хямдх нь 60 мянгад тасаасан сэн сургалцсан. Тэгээд тэрнээс хойш тасралтгүй одоо гэдэг юм. Тасралтгүй шээ. Тасралттай. Тасралттай юу? Одоо ер нь баг бүжгэлхээ болчихсон ш. Зүгээр reel хийдэг л бүжгэлдэг юм болс. Reel дээр л бүжгэлдэг. Reel нийл бүжгэлсэн гэх юм. Аха. Ер нь одоо ингэдэг юм миний зүгээр анзаарснаар одоо чинь контентууд дээр наваад үзэнгүүт ингээл одоо юу гэдэг нь өөртөө анхаарах ч юм уу та хоц нүур бодох гэл ингээл 9 шидэ ингээл бүх төрлийн юмнууд явж байгаа штэ. Яг үлгэр жишээ аваад ингээд яг бүр ингээд амьдралын төсөл явж байгаа хүмүүс бол би айгүйх байд юм байна гэж харж байсан штэ. Тэнгүүдийг одоо чинь ингээд юм юу гэдэг нэг юм амар одоо нэг амар ухаантай ярил асуулт нэг юм асуултсах гэд ухаантай гэх юм уу? Одоо нөгөө нэг юм хүмүүс ингэдэг даган дуурайж байгаа шүү дээ хүмүүс яг айгүйх даган дуурайгаад ингэдэг юм айгүйх юм зөвлөгөөнүүдийг өгөөл явж байгаа. Тэдгээр нь ингэдэг юм хүүхдүүдэд яг хэр нөлөөлж байгаа юм шиг тийм мэдрэмж төртөг бай. Амар нөлөөлдөг юм шиг санагддаг шүү дээ. Гэхдээ юу вэ? Би нэг 14 настай дүү тахгүй юу? Төрсөн дүү биш манай хичэн дүү. Хичээ хүүхд. Тэгэд тэр хүүхдүүгээ харахаар мэдхгүй одооний тинейжрүүд бүр амар өөр нэгэн үзэл бодолтой болсон байлээ. Тэгэд яг хэр оргийн хүний зөвлөгөө одоо энэ ингэ гэсэн гээл даган дуурайгаал одоо үеийн зүгээр л одоо наазах зүгээр сонгуулаар ярихад ингээл нэг дуртай инфлюенсер нэг хүний дэмжлэг гэхэд хөө миний дуртай инфлюенсер энэ хүний дэмжиж би бас ингэ дэмжинэ гэж ингэ даган дуурайх нь хамаагүй баг амар өөр нэгэн үзэл бодолтой болсон билээ хүмүүс. Тэг ингээд жихнээс авах юм аваад хайх юм хайж чаддаг юм шиг санагдсан ш нь одоо. Юм дээр би нэг хальт подкаст хийдэг байхгүй. Тэгээ YouTube дээр илүү тавьдаг. Тэгэнгүүт ингээд одоо чинь ингээд юм gossip ч юм ингээд юм уу тэнгүүч нь их сурулж нь амарч байгаа шүү дээ тий. Тэнгүүт их сурулжуудаа юу н хаанаас ханаас яаж яаж төөж авах уу? Мэдээллүүд нь бас айгүй чухал хэл нь хэл бол амар чухал юм шиг надад санагдчих. За хэл нэг чухал та чухлаа чухал. Юу яадаг? Нөгөө нэг blind item гэж юм байдаг байхгүй юу? Энэ болохоор худлаа сурхал. Одоо жишээ нь за Ruby-стай нэрээ тэр хүнтэй явдаг гэсэн юмсэн гэл ингээд нэг цуурхал олчвал энэ нэг баттай их суралцтай биш blind item гэж ярьдаг байхгүй. Ийм blind item-нууд амар их байдаг. Тэгээд одоо тэр чинь хин хүснэн тэрийг одоо гаргаж болно шүү дээ. Тийм болохоор яг ганцхан их суралцаас бичлэг аваад хийвэл тэр нь ингээд худлаах магадлал амар их байдаг. Тийм болохоор маш олон YouTube channel-ийн бичлгүүдийг үзэн би угаасаа л ингээд хоёр дахь их суралцаас бичлэгнүүдээ бэлдэн шүү дээ. Угаасаа ямар хэлийн хажууд очиод ингээ байдггүй юм чи. Тэгээ Justin-ийн хажууд ч байдггүй юм чи. Тэгээл өөр YouTube-руудыг үзэн. Тэгээд TMZ-гээ сайт байгаа. Ер нь амар олон яг энэ талаар ярьж байгаа сайтууд байгаа. Тэгээл уншаал, нийтлүүдийг уншаал, TikTok бичлэгнүүдийг бас амар их үздэг. Хүмүүсийн комментиг амар их уншдаг. Тэгээл яг багцлж байгаа л яахгүй бол. Тэр нүндээсээ яг багцлж байгаа л. Тийм. Олон бичлэг, олон мэдээнийг сурвалжуудыг нийлүүлж байгаа л. Ер нь үзэгчдийн хүрээ нь одоо нэг сошиал юугаа аваад статистик харангууд тэр нь ямархан байдаг вэ? Нас нь? Тийм нас. Ихэнх нь 18-аас зайжаар 18-аас доошх нь Instagram дээр болохоор 10% байлуу. Тэгээ YouTube дээр болохоор 7-8% байсан. Ер нь би болохоор 18-аас доош насных нь айгүй их бах гэж боддог сахгүй юу? Тэгсэн чинь ингээд харсан чинь яалтчгүй 18-аас 35 насных нь бараг 70-80% эзэлдэг. Тэгээд нөгөө яг яг коммент бичдэг нь яг жоохон хүмүүсд нь илүү байдаг нь би ингэж бодсон. Ягаад намайг үзэж хардаг хүмүүс ихэнх нь 18-аас дээш насан турш хүмүүс байхад яг ингэж
фидбек өгч байгаа, комментдж байгаа, муулж байгаа, магтж байгаа хүмүүс нь дандаа юм хөөхтүүд өгд юм болоо гэхээр том хүмүүс хийдэж тэг цав багх байхгүй юу? Аа. Би чам дуртай шүү. Чиний өстэй ямар тэнэг үсээ бодсон, ямар тэнэг нүрэ бодсон, бла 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 гэх юм зав байхгүй. Дургүйсэн ч хайчдаг. Руби ямар тэнэг юм яриад байгаа юм бэ гэж зүгээр дотроо бодож байгаа хайчдаг. Яг жоохон хөөхтүүд болохоор ингээм амар яг фидбектэй заавал биччихээ санаа намардаг. Тэг коммент нь болохоор ялцчихгүй жоохон хөөхтүүд. Гэтэ гихинх үзэгч нар нь болохоор насан турш хүмүүс. Яг TikTok дээр айгүй токсик байдсан шүү байна тий. А TikTok-тай амар юм л шүү. Харин тий. Тэгээ би ер нь TikTok гэхэл болсон. Амар муухай Facebook-ээс муухайсан. Тэг ихэнх жоох хүмүүс. Жоох хүмүүс ингээд миний нэг бичлэг, нэг компани бичлэг рекламанд ороод тэгээд юун дээр тавьчих, TikTok дээр тавьчихсан байхгүй. Тэгсэн чинь амар амар комментод орж ирж байгаа. Ороо үзэнгөө жоохон жоохон 9.10.11 9.10.11 Тэгээ одоо энэ жоох хүмүүс амар юм бүлий болсон. Амар бүлий. Харин амар бүлий хэлээ дээ. Бараад энэ дөө. Яг энийг ярьснаас ингээд юм одоо эн чин одоо яг энэ сошиал контент бүтээгээ нэлээд удчлаа шүү дээ тий. А давуу тал нь бол ингээд зөндөөлд байдаг. Яг тийм рубид мэдгэцэн dark side нь юм байна. Хүмүүс амар өөрөө хараа байлгах гэдэг юм блэ. Одоо би чамааг удаа үдсэн болохоор чи өөрчлөгдөж болохгүй шүү. Яг өөрчлөгдчихвэл чамааг ийм байтал чам үлээ ийм байхаас чинь өмнө хүндэлсэн гэдэг ч юм уу тий. Тэгээд тэгснээ ер нь л ингээд анх ямар байсан байнга тэргүүрээ байх ёстой гэж хүмүүс хүлээж авт юм лээ. Тэр нь жоохон хэцүү. Одоо ингээл байнга ингээл хүний үзэл бодол өөрчлөгдөж штэ. Одоо чинь өчигдөр би ягаан өнгөнд дуртай байж байгаа, өнөөдөр би ягаан өнгийг үзээдч болно. Тэгэл өчигдөр би за ийм би ийм үзэл бодолтой байна гэснээр маргааш тэрийг өөрчилж болно. Тэнгүүт хүмүүс хоёр нүртэй ингээл үг үйлдэл нь зүрдэг. Тэгэл чи зөв өчигдөр л Селена дургуугээд сиясан өнөөдөр дуртай болцсон гэд хүний юг мэдхгүй яг хэлэх гэж байгаа өнцгөөс нь биш өөртөө хүссэн өнцгөөс хүлээж аваад аваад байдсан юм лээ. Тэгээл угаасаа намаа заавал зүгээр бодох албагүй юм чи тэр хүн аваа зүгээр бодлоо гэд бодохгүй байлаа гэд надад алдах юм олох юм юу ч байхгүй болохоор тэгээл зүгээр тэрэнд ингээ стресстэй болсон. Чи намаа зөв юм ярьжсэн чи намаа надад дурггүй л чи дандаа буруугаар хүлээж аваад тэгээ чамд ингээ цаг зав энерги зарцуулж хоронд зүгээр л өөртөө ингээ байж игээ тэгж боддог болсон. Тэр нь л жоохон хэцүү. Хэцүүч гэж тээ бүр яг ингээ үнэхээр хэцүү юм олж ядвал бусдаар бол өөр нэг тийм юм төлцсөн dark side бол гайгүй. Одоохондоо бол гайгүй. Яг тийм стресстэй, эмзэг байгаа үед бол зөндөөлсэн. Хүмүүсийн комент л өөрөө яг амар дуртай гэсэн шүү дээ. Одоо болохоор тэгэл хүний хамгийн сул дорой хүний хүчтэй байж болох цор ганц газар нутсны цанаас компьютерийн цанаас гэж боддог болсон. Аа бас тийм байна тий. Урд нь болохоор би намаг муул бичдэг хүмүүсийг энэ хүн амьдрал дээр амар амжилттай болохоор надаас амар илүү явж байгаа болохоор тий одоо ингээд юу гэдэг минь одоо ярих чадвараараа надаас хамаагүй илүү болохоор намаг муул бичиж гин тэгэл үзэл бодол надаас хамаагүй ухаанд болохоор намаг муул бичиж гин тэгэл мамны өмсөн зүснийг ингээд муулангууд зайн хүн надаас хамаагүй илүү ингээд өмс зүдэг болохоор намаг муул бичиж ингээд амар ингээ хүчтэй хүнд муулуулаад байгаа юм санагддаг гэсэхгүй юу. Тэгсэн чинь ясам дээр надаас хүчтэй хүн юу надтай мандтай байгаа шүү дээ. Намаг өрдөөс тоохгүй. Дэлег ард нь байгаа л гэсэн үг шүү дээ би. Тийм болохоор би урд нь байгаа болохоор намаг ингээ хараал муулаад байна гэдэг юм ерөн тийм хүмүүсийг эвэдэ гэж тэгж боддог болсон. Тэг саяны нөгөө нэг хэсгийг продюсераа тасалж аваад яг энэ хэсэг дээр нь тийм сул дорой хүмүүсийн хүчтэй байх газар утасны цав. Тийм утасны цав. Гэтэнгүүтээ нөгөө нэг юуны нөгөө юу хүмүүд байдаг шүү дээ тий. Ямар хүмүүд гэдэг вэ? Коут уу? Тийм тий. Сургаалт байр руби. Аа. Коут байр руби. Тэгүр яваа. Наача амар гоё үг шүү дээ. Ийм үстэ хаасаггүй байт юм дөө. Юн дээр одоо ингээд юм миний анзаарч байгаагаар ингээд хүн болголт ютубер болох гал ингээл эхэлж шүү дээ. Тэгэд Silver Button-тай өнгөдөг бол энэ чи хүн зөвлөгөө өгөх хэмжээнд очицсан байгаах гэж би бодоод байгаа юм ютуб дээр. Silver Button авсан мэт тэ. Тэгээ Silver Button-тай болохоор чи одоо зөвлөгөөх тангалттай байх гэж бодчих юм. Тэгэхээр яг энэ social дээр YouTube дээр одоо эхэлж байгаа одоо ингээд юм залуучуудын хувьд ер нь юунаас анхаарч яаж явбал гэдэг зүгээр гоё юм хийнт өгөл. Яа би яг үнэндээ өөрийгөө YouTuber гэж боддгоо. Гэтэ 185,000 subscribe-тай шээ. Тий. Яг энэ дээр болохоор би өөрийгөө бус YouTube-руудтай харьцуулдаг юм аа. YouTube гэдэг чинь өөрөө амар юм гоё платформ байхгүй юу? Тэг яг ингэж гоёор нь хийж байгаа хүмүүс зөндөө идэг амар гоё, гоё edit хийгээл амар гоё дүрс аваад амар гоё өнгө өгөөл. Минийх яг үндэ амар залах байхгүй юу? Зүгээр нэг ring light гар утас
Тэгэл өнгө өхөн чавастаа тэгэл нөгөө edit хийдэг аппликейшны цаанаас нүгдэх фильтрийн жоохон ингээ хэсгэж багсгаал. Тэгэл миний контентийг бол заавал ингээ чиглэж ингээ үзээд яг ингээ анхаар цуугаад үзээдэх шаардлагагүй. Яг подкаст чиг ингээл буланд тавьчаал айгаугаал ингэж болж байгаа контент болохоор миний контентууд яг YouTube контент гэхээс илүү нэг подкастер хуу гэж би боддог. Тийм. Гэхдээ миний ойлгож авсан юм нь яг надтай адилхан заавал ингээд лаг камераар ч юм уу, заавал лагийн мөнгөтэй ингээд хүмүүс заавал ингээд нүдийн ингээд байнга ингээд тэр дэлгэцрүү ингээд салахгүй байх тийм контент хийхийг хүсчихвэл хийж болно. Гэхдээ заавал тийм хийх ёстой гэсэн үг биш. Яг өөрийнхөө хамгийн хийх дуртай юмыг л хийгэрэй гэж зөвлөнө. Хүмүүсийг үзэх дуртай юм биш. Тэгвэл за зөв хүмүүс юм госип бичлэгийн дуртай, хүмүүс гемт хэрэг дуртай гэдээ өөрөө тэр гемт хэрэгээ ярахаас ингээм амар стресстэй дэдэх ч гэсэн хүмүүс зориулаад хийгээдээ л өөрийгөө алдчихна. Тэгээ тэр бичлэгнүүдээ хийхэд зүйлдэд залхна. Одоо чинь би өөрөө энэ госип юм амар дуртайхгүй кино үзэж байгаа юм санагддаг. Тэгэл ингээл тэрийг мэдээлэлээ цуглуулж явахтаа гэсэн надад сонирхолтой байдаг, ярьж явахтаа сонирхолтой байдаг. Тийм болохоор би энэ ажлаасаа залхатгүй. Тэг хэрвээ за зөв хүмүүс юу таалагдтал гэж бодож хэлсэн бол би ингээл яг л ингээд тэр хүмүүсийн бүтээгдэхүүн болчих гээд байгаа байхгүй юу? Тийм болохоор яг өөрийнхөө хийх дуртай зүйлийг олоод тэгээ заавал ярддаг юм биш, зүгээр ингээд хоол хийж байгаагаа ямар ч дуугүй харуулдаг ч юм уу юу ч хийж болно. Зүгээр яг өөрийнхөө хүсэж байгаа юмыг л хийгэрэй. Тэгээ тууштай авахд юу болно вэ? Яг нэг тэгдэж штэ тэг яг нэг ертөнцтэй автаалцсан хүмүүс YouTube руу дээдэг штэ. Нэг хүнд ягаад багш хүмүүс тэгэл нэг юм нэг бол инээгэл үд нэг бол тэнэг гэл үзээд байдаг. Тэний амар тэнэг штэгтэй би үзэх дуртай гэл үзээд байд. Тэр нар чинь яг нөгөө төрөний хэлдэг өөрийгөө яг хүсэн юм аяга явьж болох лэр. Тийм. Тийм тэгвэл одоо угаасаа юу ч хийжсэн муулуулна. Бүрэн гүнгээр юу ч хийжсэн муулуулна. Яа ингээл бүх үйлдэл ингээд бодол санаа ухаан мухаан чи амар дээд боловсралтай ингээл амар гой зүвийг ярддаг зүвийг өрөлдөг гэсэн ч гэсэн өө энэ охины үсэн тэнэг юм байна. Өө энэ чи бүдүү юм байна. Өө яасан жижигхэн толготой энэ том толготой ингээл бүр юу ч хамаагүй ингээд бүгсийн ухаад муулна. Тийм болохоор бусдад таалагдах юм хийж муулуулж яснаас өөртөө таалагдах юм аа хийх юм болсон дээр шв. Тийм тий. Тийм. Тэр нь хам. Тэгвэл YouTube хийгээд ямар даваа талуудтай болсон бэ? Үзэндөө үстэй. Юу ах вэ? Одоо жишээ нь гой хаалцаач. Мэдхгүй би амар гой юу болсон шв. Мэдхгүй YouTube миний хувьд бүр яг ажил болсон. Тэг яг ажилтай гэж бодохоор амар гой өөртөө ихтэй баахан юм сурж байгаа, хүмүүсээс сурж байгаа. Тэгээд яг надад сурсан хамгийн том юм гэх юм бол өөрийгөө харилц сурсан байна. YouTube-ос болоод тэр комментуудаас болоод. Тэгээ сүултээ би ч яг баян ингээл бусдад таалагдахын тулд битгий хий өөртөө таалагдах тулд хий гэдэг жааш тээ. Өнөөдрийн миний үзэл бодлын тахгүй юу? Жилийн өмнө би шал өөрөсөн. Би хүмүүст зориулж контент хийж байгаа. Би хүмүүст үзэгдхийг хүсэж байгаа юм чинь хүмүүсийн үзэгдхийг хүсгийг үзхийг хүсэж байгаа мэйг хийх хэрэгтэй. Би хүмүүст таалагдах хэрэгтэй. Муухай комент ирэнгүүд за яагаад би молуулчих вэ? Яаж дандаа сайн комент авах уу гэд тийм болцноо анзаараад за ингээд би өөрийгөө арилгах хэрэгтэй юм байна. Бусдад таалагдах эсгүй юм байна гэмэр хүм сурж авч байгаа надад хамгийн гоё том санагдсан гэх юм уу. Тэгээ яг орлоготой болсон. Тэгэл зөндөө юм байгаа шүү дээ. Амьдрал хамаагүй дэшилсэн бла бла бла. Ирнээсээ илүү яг ингээд тэр муухай комментиг хүмүүсийн тэр балиар хандлтыг өөрлөгөө ойртуулахгүй сурна гэдэг чинь бүр хамаагүй том юм байхгүй юу? Тэгээ миний амьдрал ганцхан YouTube дээр оршихгүй шүү дээ. Комент болон контент бүтээгч гэсэн юмнаар оршихгүй. Одоо ингээл ийм харилцаа. Тэгэл гадуур явж байгаа надад дурггүй хүн таарна. Тэнгүүд нь би ингээл тэнд стрессдгүй сурна. Тэгэд би ийм юм сурсан. High vibration, low vibration гэж хоёр юм байдсан байна л да. Тэгээ доор давлгаанд ингээд энэ давлгаанд урсж байгаа хүмүүс байгаа. Дээр давлгаанд урсж байгаа хүмүүс байгаа. Нөгөө муулж хараагаал шүмжлээл. Шүмжин комент бол зүгээр шүү дээ. Доромжилж дайрж байгаа комент бичиж байгаа хүмүүс яг энэ love vibration байгаа. Тэгээ тэгснээ энд байгаа хүн одоо энэ комент бичиж байгаа хүнтэй жоохон ингээд харилцаа үүсгэх юм бол шууд энд хүн ингээд доош орчихно. Тэгэл ингээд амар стресстэй л одоо тийм муухай комент бичсэн хүмүүстэй ингээд би бол анх хэрэлдэг гэсэн хэвгүй юу. Энэ хүн надад ингээд муухай юм бичих хэрэгтэй байхад би ч гэсэн өөдөөс нь хариулах хэрэг байгаа гэд. Анх тэгж боддог гэж байгаа одоо болцсон. Яг гэвэл тэнд энергийн солилцоо байна. Энергийн солилцоо байхаар би өөрөө сүлд амар стресстэй байгаа хэвгүй юу. Тэг иймэрхүү юмнуудыг би амар сурж байгаа сэтгэл зүйн юмнууд гэд. Тэр нь хүмүүс ер нь л надад сайхан юм биччихсэн ч муухай юм биччихсэн ч би тэндээс нь юм суралцаад бүр ингэ сэтгэл зүгээр хөцөхөг болоо л явж байгаа. Тэр нь хамгийн гоё юм уу? Ай, гоё сонсогч шин. Би одоо бас нэг YouTube хэлт бодод байгаа гэхгүй тий. Одоо ихтэй жоох арай хөширцэн баха гэж хэлдэл. Яа. Хүүе тэр YouTube дээр нэг ингэ л амар хөөрхөн хөөрхөн юм яг именер дадаа именер бичлэг гэж байгаа байхгүй юу? Зүгээр ингэ л амьдралын талаар сургаал. Тэгээ нөгөө нэг юм савладаг сандал дээрээ суугаал. Тэгжил вэ гэж бичлэг хийсэн за чамд дурггүй байноу тэгжил вэ
чиний араар тавьж гинүү тэгжил вэ? Чамд атарах чинь үү тэгжил вэ? Гэл зүгээр нэг тийм тэр нээр их үзэлттэй. Юу ч хийж болно шүү дээ. Тийм үү. YouTube бол нас хамаагүй. Одоо шүү дээ тий. Яг YouTube-ээр ер нь monetize хийх гэж ирдэ шүү дээ тий. Monetize хийж байгаа юу? Хийж байгаа. Ер нь хэр вэ? Давгүй юу? Миний хувьд бол амар их л байгаа. Гэтэ нөгөө залбоо TV төшиг гэл нэг лаг лаг YouTube-рууд байгаа шүү дээ. Тэдний хажууд бол бас юу жишэл тий. Миний хувьд бол амар их байгаа. Аа. Тэн дээр нөгөө нэг одоо чинь яг YouTube-ийн Ads-аас мөнгөхөөс илүү нөгөө Ads нь илүү мөнгөтэй байгаа юу? Эсвэл тэр нөгөө хамтарч ажиллаж байгаа байгууллагууд нь юу? Хамтарч ажиллаж байгаа байгууллагууд нь юм уу? Гэтэ яг сарын орлогоор бодоод үзэхээр за тийм юм байна. Хамтарч ажиллаж байгаа байгууллагууд нь байна. Ads-аа тэгээ Монгол дээр бүртгэхдээ Ads-аас мөнгө орж ирж байна уу? Тийм. Би ч нэг анх болж яхад нь ядсан байхгүй юу? Аа. Үгүй болоо мэдгүй би нэг найзаасаа гуйж исэн юм аа. Гэтэ одоо яг Монгол дээр л гэж гарч ирдэ ш тандаа. Тийм үү? Тийм. Би нэг PayPal юу энтер чинь ололсын юу энтер байхгүй болохоор нөгөө айц гарч ирдэггүй гэж ойлгоод байгаа ш. Тэгээд үгүй яг нөгөө Монголоос үдчихэж байгаа хүмүүс дээр л айц гарч ирэхгүй. Яг Солонгост байгаа монголчууд айгүй их үзэн Австралид байгаа гэх мэтчлэн тэр хүмүүс үзэхээр айц гарч ирэх. Тэрнээс л орж ирж ш. Тэрнээс орж ирнэ. Монголоос үдчихэж байгаа хүмүүсээс орж ирэх. Аа. Тэгээ Монголоос чинь зөндөө хүмүүс үдчихэж байгаа шүү, тэ? Тийм. Тийм болохоор тэгэл яах вэ? Хэрэв Монголд бас тийм ингээд айд гарч ирдэг болчихвол орлогоороо бүр алхахлах та. Тийм, тэ. Ер нь шүү дээ YouTube ажлынхаа хажуугаар ингээд тийм сонирхолтой зүгээр байж магадгүй гэд асуучих гэж бодоод. Би ажлынхаа хажуугаар ингээд нэмэлтээр өөр хоёр ажлыг хийх. Эсвэл нэг хөөрхөн жижигхэн эдит сонсоод ингээд YouTube хийгээд ингээд гоё айдиа болоод ингээд тогтнолж YouTube хийх хоёрын аль нь ингээд надад арай илүү гэж байх бол. За, зэг өөрийнхөө зүгээс хариулчихъя. Би чаг нөгөө суудаг ажил, тогтмол цалинтай ажил, ганцхан volume plaster хийж үдчихсэн жил 6 сар. Тэгэд цалин угаасаа YouTube-ийн цалингийн ажилд бүр үнэхээр ингээд маш бага байгаа болохоор миний хувьд болохоор YouTube хийсэн дээр. Ягаад гэвэл одоо жишээ нь одоо оффист ажилладаг хүмүүс өдрийн цалин хэд байд юм бол бараг цаа байна уу? Одоо сарын цалингийн ажлын 24 мөрөө хоног байгаа юу? Хуваахаар. Тэгээ ботчих л та. Энэ гэхдээ яг дэжээвөө болчихлоо. Тийм ээ нү. Тэгээ би сая энэ би энийг ботцсон байсан. Дунд цалин сая 500 тий. За ойролцоогоор. Тий. Тэгээ ажлын 24 хоногийн хуваачих юм уу? Тий. 62500. Өдрийн цалин уу? Тий. Oh my god. Тэгэхэр чи 8 цаг ажилладаг шүү дээ. Тэгээ 8 цаг гэхлээр энийг 8 тооч л дээ. Өдөрт бүхэл бүтэн амьдралынхаа 8 цаг гэдэг чинь 3-ны 1-ийг үрж авдаг. 1 цагаа 7812.5 төгрөгөөр үнэлж байна. За. Зойла түр хийдэглээ 60,000 үнэ. 62,500. За 60,000. За ингэж бодъё. Хүн болгонд өдөрт 24 цаг байгаа. 8 цаг гэдэг чинь 3-ны 1 нь болж байгаа тийм. Хүн амьдралынхаа 3-ны 1-ийг бүхэл бүтэн ингэж сууж өнгөрөөгд 62,000 төгрөг авч байна. Тэгтэл YouTube дээр би бол за яг үнэхээр хамгийн дээд орлогоороо бодъё л доо. За нэг бичлэг гаднаас байгууллагаас реклама орж ирж байгаа тийм. Тэрийн бичлэгний ихэнд байрлуулъя. Минийх болохоор ихэнд тустаа үн тийм, дунд тустаа үн тийм, төгсгөл тустаа үн тийм гэдэг хэвгүй. Ихэнд байрлуулъя. За тэгснэ YouTube AdSense-ийн мөнгөө бодъё. Тэгж бодохоор за YouTube-ийн хамгийн их орлоготой бичлэг чинь минийх $500-$600 байсан. Тэгээ бараг $1,000 болж байгаа хгүй юу? Нэг бичлэгнээс 3 сая төгрөг. Тэгээ тэр бичлэгийг хийхэд би яг 8 цаг л зарцуулж байгаа. Мэдээлэл нэг 2 цаг цуглуулна. Тэгээ бичлэгээ за бүр амар ээрээд ярих гэж бодъё л до 2 цаг ярина. Ингээд 4 цаг. Тэгээ бичлэгийг тасралтгүй суугаад 4 цаг эвлүүлнэ. Нэг 8 цаг ажиллаж байгаа. Би 8 цаг ажиллаад 3 сая төгрөг олж болно. Макс нь. Багадаа 1 сая төгрөг. Тэгсэн чинь босд хүмүүс өдөржингөө ажиллаад 60,000. Гэтэ ингэж ярихаар бас ингээд та нар ажиллаа бол бүгд YouTube хий контент креатор бол гэж байгаа юм шиг сонсогдож магадгүй л дээ. Тийм гэхдээ би бол гэхдээ юм контент бүтээгч гэхээсээ илүү яаж би тэгээ мэдэхгүй наа. Гэхдээ зүгээр ажиллахаа хайж байгаа тэгвэл